А ямар стандартаар ажиллах ёстойг чинь тээврийн байгууллага, тээврийн яам гаргах ёстой шүү дээ. Бид тэрийг гаргаад өгсөн. Тээвэрлэлтийг ямар журмаар хийх ёстой стандартыг чинь гаргаад өгсөн. Одоо та нар мөрдүүлэх ёстой байхгүй да. Одоо хэдүүлээ ингээ эзэнжүүлье. Тодорхой хугацаа өгье дэлгэн даргаар. Тэгээд тодорхой хугацаанд стандартыг та тэрийг бариад чадахгүй нь бол бид нар цээ зөвшөөрлөө өгөхөө больё. Өчигдөр Наранбаатар дарга нэлээд хатуухан ярьсан шүү дээ. Тийм баха. Хэдүүлээ энэ дээр тогтлоо шүү. Төмөр замын хөрөнгө оруулалтын асуудал дээр одоо Эрдэнэ Сэртэй би энэ даргатай ярьсан, Түмээ даргатай ярьсан баха. Хэдүүлээ бас санаачлах гаргаач энэ дээр. Тэгээд хөрөнгө оруулалт оруулах олон улсын хэмжээнд одоо IPO гаргах гэдгийг тэрийгээ дамжиж бид нар төмөр замынхаа асуудлыг гаргая. Төмөр замын хувьд бол бид нар стандартыг гаргаад өгсөн, трассыг батлаад өгсөн. Одоо бол цаашаа бол хөрөнгө оруулалтын асуудал та нартай холбоотой шүү. Тийм болохоор энэ тээвэртэй холбоотой асуудал дээр энэ хоёр компаниуд, гурван компаниуд бас тодорхой хэмжээний саналуудаа гаргаад яваарай гэж байгаа шүү.